자네들의 우일스 허린 더더 도와를 불리게 세 있으니 우기익 아우키 우스주벤. 허린 더더 도와를 불리게 되러 온시 힘벌 일치 파울 허리그 뜰 올라 로움으로 야압주배가 야압달진 도 하이 비치승 요마. 야갈 로카 파울 허리그 뜰 올라 우상 우지도 소가 로움으로 야압주배가 인 자민 야압달릭 터트허이 비치승 보노. 야기리 울 일치 파울 허리그 뜰 배승 지겠승 이징 파울 다라담 조람 ажилж усан өнгөцөндө байсан 278 хүмүүсийг аварсан Бурханы гайхамшигтэй зүйл байг учраас юм. Тэгэд 27 дугаар бүлэгээр дамжуулаад бид нар бол ямар нэгэн хизөө жовлон аюултай бэрхшээлтэй нөхцөл байдал дунд байс болно. Харин биднийг хэрэгжилж байгаа эзэн бид нараараа дамжуулан гайхамшигтэй ажил хийж байгааг мөн олон олон хүмүүсийг аварж байгааг хамт сурахыг үзэж байна. За, нэгээс нэм хүртэл унших юм бол зуутын дараг Юлио гэдэг хүн маань Паул буюу хитэн хоригдлыг аваад усан гоцондоо суугаад Ромро явж байгаа. Паул Лука буюу Тесалоникийн хүн Аристархтэй чуг явсан байгаа. Магдгүй Лука буюу Аристарх маань Паулд үйлчлэх ин тулд байсан юм шиг санагдаж байна. Тэгэд Юлио маань Лука Аристах Паулд үйлчлэхийг зөвшөөрсөн юм. Тэгээд Лука буюу Аристах маань хоригдтол болсон Паулд хамт бийж Паулд тусланга Паулд үйлчлэнгээ Ром руу хамт явж байгаа. За, ийм зүйлээсээ бид нэгийг сурахыг үзэж байна. Гайхамшигтай Паул багши бэхийн төлөө араасаа тусласан хүмүүс байгаа гэсэн утга гэдэг юм. Дахин хэлбэл Бурханы гайхамшигтай үйл ажиллагаа бэхийн төлөө үл харагдж байгаа харин нуу цараа үйлчлдэг олон хүмүүс байгааг бид мэдэх хэрэгтэй юм. Энэ юу юм бэ? Багаараа үйлчлэх зүйл шүү дээ. Эзэн багаараа үйлчлэхийг хүсдэг. Бурхан ч гэсэн ганцаараа биш. Есүс Арийн сүнстэй хамт нэг бийж үйлчлж байгаа ч дээ. Багийн үйлчлэлийн үнээр гайхамшигтай гой үжисгэлэнтэй байралыг өнөөдөр энэ үгээр дамжуулаад харах боломжтой юм. Таны хувьд ямар байна? Та хин нэгэндээ туслах бол тугай. Лука буюу Аристарх шиг хин нэгэнд үйлчлэх бол тугай. Мөн та Паул шиг хамтдаа үйлчлэх багийн хамтэ байх бол тугай. Таны багаараа дамжуулан, таны хамт олноор дамжуулаад, таны чуулганаар дамжуулан эзэн гайхамшигтай ажил хийх бол тугай. 9-12 хүртэл унших юм бол Элч Паулын сануулгын тухай ярьж байгаа юм. Элч Паул маань усан өнгөцөөр явах хүний өмнө сануулга өгсөн юм. 9 дээр бичсэн шигэ ийн хүү баггүй хугацаа өнгөрсөн бөгөөд мазаг барих үеч өнгөрсөн байлаа. Аялал уламжи аюултай болж байсан тул Паул тэдэнд сэрэмжлүүлж гэж хэлсэн байна. Энд бичсэн мацаг барих үеийг хэм бол тийм ээ. Шашны ямар нэгэн баярын өдөр байсан юм аа. Энийг тодорхой хэлэх юм бол том гэмших тахил өргөх баяр байсан юм аа. Юдэчүүдийн календар харах юм бол тишри гэсэн сар байгаа байхгүй юу? Тэр тишри сарын 10 өдөр маань гэмших тахил өргөх өдөр байсан юм аа. Энийг иврэ хэлээр ярих юм бол Йом Кипрус гэсэн нэртэй баярын өдөр байсан юм. Жилд нэг удаа дээд тайлч Ариунаас Ариун газар руу ороод бүх Израилийн бүх хүмүүсийн гэмдүглийн төлөө тахил өргөх тэр өдөр маань том гэмшилийн тахил өргөх баярын өдөр байсан билээ. Энийг одоогийн календараараа харах юм бол ер нь 9 сар эсвэл 10 сард таардаг. Тэгээд энэ үед яг гэмшилийн төлөө мацаг барьдаг байсан юм. Тэгээд Илч Паул маань нөхцөл байдлыг хараад бас цаг агаар нөхцөл байдлыг хараад одоо явах юм бол аюултай байх байха гэд сэрэмжлүүлсэн юм. Тэгээд 10 дээр үргэлжлүүлэн хэлж байна. Ирчүүдээ цааш аялах энэ зөвхөн усан өнгөж болон ацаанд том гарц ужруулах төдийгүй бидний эм насанд чи аюул ужруулах болжшгүй гэж би үж байгаа гэж хэлсэн байна. Харин зуудын дарга маань живин усан өнгөж эзэн буюу
Усан өнгөч нь жалгуур чиний үгэнд орсон юм. Паулын үгээс нөгөө хүний үгэнд итгэсэн гэсэн үг. Юрин тэгээд би чи жуудын дарга байсан бол Эрч Паулын үгийг сонсохс илүү нөгөө усан өнгөч нь жалгуур чиний үгэнд орсон байхаа. Яг нь үгүй Паулаасаа усан өнгөч нь жалгуур чин буюу усан өнгөч нь эзэн маань илүү турчлагтай. Далайн аян замын талаараа илүү турчлагтай байгаа ч тийм ээ. Бас мэрэгжлэн гэж хэлэх болно. Харин эндээс бид нэг зүйл дээр анхаарал хандуулахыг хүсэж байна. Юрийн бид ертөнцийн мэрэгжлэлтний үгийг хүндлэх хэрэгтэй. Бид нараас илүү мэдцаг очроос юм. Харин ертөнцийн мэрэгжлэлтний үгээс Бурханы үгэнд мөн Бурханы хүмүүсийн үгэнд илүү анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгвэл ертөнцийн мэрэгжлэлтний үгийг сонсох хэрэггүй гэсэн үг үгүй ээ, тийм үгэн биш ээ. Бид нар ч гэсэн чадвал мэрэгжлэлтэн болох хэрэгтэй. Харин сүнсний уудралгчд нь ертөнцийн мэрэгжлэлтнүүд өгөж чадахгүй Бурханы мэрэгэн ухааныг өгөж чаддаг. Тийм учраас бид сүнсний уудралгчдын үгийг зөвшөөрөх хэрэгтэй. Мөн бид өөрсдөө ертөнцийн мэрэгжлэлтэн болох хэрэгтэй бөгөөд сүнсний хувьд сүнсний уудралгч болохын тулд хичээх хэрэгтэй. Ойлгомжтой. Баланстай байх хэрэгтэй. Зөвхөн ертөнцийн мэрэгэн ухаан, ертөнцийн мэдлэг мэрэгжлэлтнийг ил эзэмшиж болохгүй. Бид нар бүл Бурханы хүүхдүүд учраас сүнсний уудралдах үед Бурханы үгийг хамт эзэмших хэрэгтэй. За, Элч Паулын сэрэмжлүүлсэн зүйлийг бүх хүмүүс сонсоогүй. Үл таамсарсан юм. Харин Элч Паул хэлсэн шиг айн зам нь маш хэцүү болсон юм. Евраколон гэсэн шуурак, шуураа, хүч салли, саллаа. Энэ усан өнгөч маань явж чадахгүй байгаахгүй. 2-3 хоног өнгөрсөн чи шуурагдаа бараг усан өнгөч маань хаграх гэж байсан. Тийм учраас усан өнгөч нь далай ичээд усан өнгөч дотор байсан бүх ачаа мөн бүх багажнуудыг далай руу хайсан юм. Хитэн хоног өнгөрсөн. Нар чи сар чи харагдахгүй байна. Хүч сал маань хэвэнд байна. Аврагдах ямар найд ба байгаагүй. Харин Элч Паул хүмүүс рүү хандаж хэлж байна. 21-с харах юм бол эрчүүдээ та нарыг миний үгийг дагаж Кретес хөдлөөгүй байсан бол энэ сүйрэл хоёрлыг амсахгүй байх байсан. Одоо харин би та нараас ир зэрэгтэй бэхийг үсэ. Учир нь та нараас хин ч эмээ алдахгүй бөгөөд харин усан өнгөч ил сүйрнэ. Өрдөн шүн миний харьяалагддаг болон миний үйлчлдэг Бурханы нэгэн тэнгэр илж өмнө чинь зогсож Паула буай чи Цезарын өмнө зогсох юстэй. Үжигтүн чамтай хамт явж байгаа бүх хүнийг Бурхан чамд сойрхсон гэж хэлсэн. Иймээс ир зөрөгтэй байцгаа ирчүүдээ яг миний хэлсний дагуу болох болно гэж би Бурханд итгэж байна. Харин бид ямар нэг араалд газардах хэрэгтэй. Ямар нэг араалд газардах болно гэж Элч Паул хэлсэн юм. Үнэр хизөө бэрчээл дунд байсан байх тийм ээ. Аюул дунд. Элч Паул гарч ирээд зөрөгтэй хэлдэг. Элч Паул энэ удирдах үе бид хамт харах боломжтой. Хизээ удирдах үе маань хамгийн үр нөлөөлтэй байх боломжтой болов. Хизөө байгаа үе. Хизөө байгаа үед Элч Паул энэ удирдах үе маань их хүчтэй гарч ирдэг. Элч Паул их итгэлтэй ярддаг. Хитэн хоногоор тас харамгүй байсан. Бараг хүмүүс бүгд өхөн гэж найддаг, боддог. Харин Элч Паул ганцаараа итгэлтэй байдаг. Зөрөгтэй байдаг. Хүмүүсийг уриалдаг. Хүмүүсийг зөргөжүүлдэг. Миний Бурхан надад тгийж хэлсэн. Миний харьяалагддаг Бурхан надад хэлсэн. Тэр Бурхан маань миний Бурхан. Би Бурхан дотор байгаа гэж хэлдэг. Мөн би үйлчлдэг Бурхан. Би зөвхөн Бурханд ил үйлчлдэг. Тэр амьд Бурхан. Тэр Бурхан над руу хандан хэлсэн юм гэж хэлдэг. Бат итгэлтэй байна тийм ээ. Бурханд найддаг. Хэрвээ 100% би Бурханд найдаж чадаагүй байсан бол хүмүүсийн өмнө ингэж ярьж чадахгүй байгаад тийм. Харин Бурхан найдсан билээ. Мөн Бурхан ч гэсэн Элч Паулд их хайраараа ханддаг. Хүүгээ хайрдаг. Аав шиг
Паул руу ханддаг. Библиэл дээр унших юм бол Бурханы нэгэн тэнгэр ирж өмн минь зогсож гэж хэлдэг. Энэ үг нь яг миний тэргээд хамт байсан гэсэн утга юм. Бурханы хайрыг мэдэрч чадчихна. Бид сандарч байхдаа Илж Паул ч гэсэн хүн байсан юм чинь мэдээж айсан байгаа ч дээ. Тийм учраас эзэн Бурхан тэнгэрээс ирээд амзуулан Илж Паул бүү ай гэж ирсэн шүү дээ. Илж Паулыг тэмрэж хазуудаа хамт байж бүү ай хүү минь гэд Илж Паулыг тэмрж байгаа юм шиг санагддаг. Тийм ээ эзэн Бурхан ийм хайрын аав юм аа. Миний хүү Санжэ жирэмэн танин байхдаа одоо сурахаараа сулан өсрөө явсан. Хэдэн сар өнгөрөх юм бол одоо нэг жил болж байна. Миний хүүч аавыга их санддаг. Мэдээч би ч гэсэн санаж байна. Миний хүү сулангаст очоод тэг ганцар байхдаа тэг над руу ярээд шүн ойлсан байна. Тэр үед хажууд хамт байж чадахгүй ч гэсэн утсаараа хүү минь би чиний хажууд хамт байгаа шүү. Тэгэж тосолон бодорой хүү минь. За одоо унтаарэ зүгэрэ гэд урамшуулсан байна. Би аав болохоро бидний эцэг бурхааны аавын хайрыг багцрыг ухаарч чаддаг. Тийм ээ. Эзэн Бурхан үнэхээр биднийг хайрдаг. Бид ганцар байхдаа, би айж байхдаа миний тэргэд хамт байж намайг урамшуулдаг аав билээ. За 14 хоног өнгөрсөн. За баг 80 баггүй болсон байт. Харин Элч Паул хэлсэн шиг ээ. Арай өөдлөг зүйл бий болсон. Далайн төвшин маань багсаж байхгүй. Тэгээд далайн чихтэн маань ямар нэгэн газарт ойртож байгааг мэдрээ. Жижигэн чивэнд суугаад цугта хаах гэж байсан. Паул түүнийг мэдээд цугтын дараагаа буюу цэргүүдэд хэлсэн. Энэ хүмүүс энэ далайн чид усан онгоцонд бидэнд хамт байхгүй юм бол бид аврагдаж чадахгүй гэж хэлсэн байна. Тэгээд далайн чид цугтахыг хаасан. За дараа ирж Паул хүмүүсээр хандаж та нар өнөөдөр хүртэл 14 өдөр юуж идээлгүй үргэлж харсаар явж байна. За мэдээж 14 хоног юуж идээгүй гэсэн үг биш байхаа тийм ээ. Харин мацаг барилсаараа идээд тэгээд махан биен их суул болсон гэсэн. Тиймд та бүхний юм идээч гэж би уриалж байна. Ингих энэ аврагдахтаа тань хэрэгтэй. За юу гэсэв үү? Утгагүй би нэг газарт очино. Бид сэлэх хэрэгтэй. Газар руу явах хэрэгтэй учраас хүчтэй бий хэрэгтэй. Учир нь та нарын хинийч толгойноос ширг үсчи унахгүй гэж хэлсэн юм. Үнээр гаямшигтэй итгэлтлийн үг юм а тийм ээ. Юу нэг уудагдагч маань хэцүү зөвлөн бэршил дунд ингэж итгэлээр ирж чадах хэрэг. Тэгвэл энэ итгэл маань хаанаас ирсэн бэ? Паул юунд итгэсэн бэ? Эсвэл Паул сөлиод нэгэн байсан уу? Тэгээд галзуурсан нэгэн байгаа болохоор хамаагүй ирж байгаа юм уу? Үгүй байгаас тээ тийм ээ. Паул энэ хэцүү нөхцөл байдал дун ганцаараа зөрөгтэй байж чадсан, итгэлтэй байж чадсан, хүмүүсийг уриалж чадсан, хүмүүсийг босгож чадсан тэр хүч чадал маань түүн дотор байгаа. Эзний үгэнд итгэсэн учраас юм. Бурхан Паулд хэлсэн, Паул тэр үгэнд 100% итгэсэн, найдсан учраас Паул зөрөгтэй байж чадсан, амар тайван байж чадсан, гадуур шуурх шуурж байгаа ч гэсэн энэ сэтгэл дотор маань намгүй байгаагүй. Мөн мэрэг ухаанаараа ханддаг. Хүмүүсээ та нар одоо хоол идэх хэрэгтэй, далайн чидийг зүгээр явуулж болохгүй гэд хэрэгтэй зүйлийг ярьдаг. Элч Паул хүмүүсийг чуглуулад ерөн жалбирч хоолыг хуваагаад өгж байгаа зүйл маань яг ариун зөгийг барьж байгаа юм шиг харагддаг. Дахин хэлбэл усан өнгөч маань тэр чигээрээ Христийн чуурган болсон юм шиг санагддаг. Хүмүүс хангалуун идсэн байгаа. Чадах хэмжээгээр идсэн. Тэгээд үлдсэн бүх хоолыг далайд хайсан юм. Тэгээд дараагийн өдөр Элч Паул хэлснээрээ ямар нэгэн газар харагдсан. Хүмүүс бүгдээр баярсан байхад тийм ээ. Харин ээ бас нэг асуудал гарсан. Хоёр тэнгисийн жалгаа болох шүрэн цохиг өнгөж мөргөн хайрагдж хошуугаараа зөөгдөн хөдгөөнгүй болоо. Өнгөчний хитгийг хүчтэй давалгаан эмэх цөхтөв. Усан өнгөч маань хагарахсаар байсан. Тэр үед чиргүүд нь хөргөдүүлүүд цугтаж мангтгүйгээд тэднийг алсан дээрээгээд хэлсэн. Харин чугуутын дарга маань Паулыг аврахын төлөө
түүнийг үлж авсаарсан шүү дээ. Тунгаагийн Ромын хуулийн дагуу хөргөдөл цогтох юм бол түүний оронд түүнийг харж байсан харуул чиргүүдийг алдаг байлаа. Тийм учраас Паул, Силас, Филипп шоронд байхдаа тийм ээ газар хөдлөд тэгээд шоронгийн харуул маань хөргөдөлүүд бүгд төр цогтсон гэж бодоод за үсэн дээрээгээд эмья хордлох гэж байсан байх тийм ээ. За харин жуутын дараа Илж Паулыг аврахын тулд өөрийн хувьд ямар нэгэн хөшрөлттэй болох боломжтой байсан. Харин ээ Паулыг аврахын тулд хөргөдөлүүдийг алахыг үлж зөвшөрсөн шүү дээ. Паулыг хүндэлж Паулыг хайрсныг бид мэдэх бол. Бид үнээрээ эзний үгэнд итгэж хичнээн хичүү хичнээн бэршээлтэй аюултай байсан гэж эзнээс ирж байгаа эрхэм мэдлэрээ удирдахгүй сэн үжилж чадах юм бол хүмүүс биднийг дагах болно. Хүмүүс биднийг хайрлах болно. Хүмүүс биднийг хүндлэх болно. За өнөөдөр энэ зүйлээрээ дамжуулан Илч Паулын удирдахгүй байдлын тухай бид сурч чадсан. Ийм удирдахгүй байдал маань энэ гаймшигт удирдахгүй зүйл маань хаанаас ирсэн бинэ? Ерөөдөө эзэнд итгэх итгэлээс ирсэн шүү дээ. Хизнээн жовлон бэршил аюул дунд байсан чинь хүмүүс бүгдээ үхлээ үхлээ гэж ямар ч найд бар байхгүй үе. Тас харанхуй байгаа үе. Ганц нэг хүн Паул эзний үгэнд итгэсэн. Эрдж Паул байнга эзэнтэй харилцаатай байсан болохоор эзэнтэй харилцаа байгуулсан болохоор эзний үгийг сонсож чадсан. Тэнгэр элч дэргэд зогсоод Илж Паулд хэлсэн бүү ай. Илж Паул түүн итгэсэн эзний үгэнд 100% итгэн найдсан учраас тууштай байж чадсан. Чирэгтэй байж чадсан. Асуудалыг даван туулах чирэгтэй байж чадсан. Хүмүүст хилээ урьяа хүмүүсийг чирэгжүүлж чадсан. Дүгнэлт хэрэг ирэхийг үзэж байна. Бурхан Илж Паулд хэлснээ дагуу Илж Паул итгэсэн. Илж Паул итгэснээрээ ёсоор болсон. Бурханы үгэнд итгэмжтэй юм. Исая 48 дээрээ ингэж бичигдсэн байна. Өвс хатаж, чичг гандан, харин бидний Бурханы үг мөн тогтон гэж хэлсэн. Тийм ээ. Эзний үг хижээж өөрчлөгдөхгүй. Эзний үгэн заавал биелэх болно. Түүний үгэнд би 100% найдан итгэхдээ Эз Паул шиг ямар хичээ нөхцөл зөвлөн дунд байсан чи сүнсний удирдахч болоо. Хүмүүсийг аврах боломжтой юм. Таны хувьд ийм сүнсний өөдрөд тохгүй байх бол тухай. Есүс нэрээрээ ивэж байна.